Зүрхний өвчтэй хүний амын насыг шийдэх ачлан цаг. Ердөө 4 минут. 4 минут өнгөрвөл тархи гэмтэж эхлэж амд үлдэх магадлал эс бүрдэх. Гэхдээ таны 20 гар байхад өнөд эрдэнэ болсон амь насыг аврах боломжтой. Өнөөдөр Чондомгал тэмдэглэсэн зохиолчтой хамт зүрх өшигний сэхээ амьдруулалт болон зүрхний цахилгаан цохилт өгөх төхөөрөмжийг ашиглаж сурцгаая. Нас харгалзахгүйгээр хамгийн түрүүнд өвчтөний ухамсарт байдлыг шалгах ёстой. Хоёр мөрөн дээр нь зүүргэн тувшиж чанга дугаараа асуугаарай. Та зүгээр үү? Миний яриаг сонсогдож байна уу? Хариу өгөхгүй бол эргэн тойрны хүмүүсээс нэг хүнийг зааж нэг 1-9 рүү залгаж зүрхний цахилгаан цохилт өгөх төхөөрөмж авчрахыг хүсээрэй. Тэнд байгаа хар хувцастай хүн 119 рүү залгаад хажууд нь байгаа нүдний шилтэй хүн зүрхний цахилгаан цохилт өгөх төхөөрөмж аваад ирээрэй. Онцгойлохгүй эсвэл хэвийн бус байвал шууд цээж шахалтыг эхлүүлнэ. Эхлээд цээжний гоё хэсэг хосно. Тэгээд дундуур нь хуваасны дараа доод хэсгийг нь дахин хуваана. Энэ бол шахалт хэсэг юм. Хуруунуудаа зөрүүлэн атгаж, алганы доод хэсгээр дараж, хоёр гараа шулуун байлгаж, өвчтөний биедээ перпендикуляр байрлуулна. Нээн жингээ ашиглан цээжийг 5 см орчим гүн ороохоор хүчтэй хурдан шахна. Хурд нь минутад 100-аас 120 харивад орно. Шахалтын дараа цээжийг анхны байрлалдаа бүрэн буцаж ирэхэд суулгах хэрэгтэй. Насан туршидээс биеэр жижиг хүүхдийн хувьд биеийн хэмжээнээс нь хамаараж нэг эсвэл хоёр гар ашиглана. Шахалт хийх цаг нь насанд хүрэгчтэй адил цээжний ясны доод хагас байна. Цээжний зузааны 1/3 буюу 4-5 см гүн хүчтэй хурдан шахна. Хурдыг насан туршидтай адил минутад 100-аас 120 удаа байлгаарай. Нэг хүртэлх насны нарийн хүүхэд алгаар биш хуруугаараа шахалт хийх ёстой. Хоёр хүүхний толгойг холбосон шугамын яг доор гол хэсэгт хоёр эрхий хуруугаараа дарж шахна. Цээжний зузааны 1/3 буюу 4 см орчим гүн шахна. Нарийн хүүхэд бие жигээр ясан зөөрөн тул хүчээ тохируулан тогтмол гүн болон хурдтай шахах нь маш чухал юм. Цээж шахалт хийж байх үед зүрхний цахилгаан цохилт өгөх төхөөрөмж ирвэл шууд асаана. Төхөөрөмжийн тус зааврыг даах ёстой. Насанд хүрэгчдийн бурам. Нэгдүгээр настыг баруун нийгэмний доор, хоёрдугаар настыг зүүн зүрхний доор суганы шугамд наана. Наалт дээр байрлалыг нь зургаар харуулсан тул сандрах хэрэггүй. Өвчтөнийг шинэчилж байна. Бүгд хурдаарай. Бүгд хурдаж байна. Зүрхний бичлэг хийж байх үед өвчтөнд хүрч болохгүй. Цохимол байх үед. Цээж шахалтыг шууд бэлээ. Цээж шахалт эхлэх байна. Өвчтөнөөс хол даваа. Өвчтөнд цахилгаан зуухчтай нэм. Бүгд холдоорой. Бүгд холдож байна. Цахилгаан цохилт өгсөний дараа цээж шахалтыг шууд дахин эхлүүлэх ёстой. Цахилгаан цохилт. Цээж шахалтыг шууд иш. Цээж шахалт гэхэд Нэг нэгээс түргэн тусламж эрэх эсвэл өвчтөн өөрөө амьсгал хүртэл цээж шахалт болон зүрхний автомат дефибриллятор ашиглахыг давтана. Ухаан алдсан эсэхийг шалгах, 119 рүү залгах, цээж шахалтыг тасралтгүй хийх. Энэ гурван зүйлийг санахад л хангалттай. Алтан 4 минутыг ашигласан иргэн таны идэвхтэй оролцоо хөрш болон гэр бүлийн таны амийг аварна.